Маш гоё дуутай юм шүү дээ манай гэр зөвлөгч маань. Сайн байцгаана уу? Хичээл эхлэв. Нэг дээр нэмэх нэг тэнцүү хэдэв бат. Нэг дээр нэмэх нэг тэнцүү хоёр зөв байна. Хоёроос хасах нэг тэнцүү хэдэв дулмаа. Хоёроос хасах нэг тэнцүү гурав буруу. Lex хамтлаг байгуулагдаад одоо жил өнгөрч байна. Тэгээд таван нэг бүрэлдэхүүнтэй. Стил жанрын хувьд бол яг тийм стилээр тоглодог гэсэн тийм төрөл одоохондоо өөрсдөө олоогүй байгаа. Цаашдаа олох байх гэдэгт найдаж байна. Тийм. Уншаач! Би бол тэгэл ерөнхийдөө үгийг бичээл дуугаа зохиочихно. Тэгээд тэрэн дээр хамтлагаараа ярилцж байгаад л цаашдын ай май бүгдийг зохионо. Тэгээд ер нь бол хамтлагаараа л зохиодог. Юу гэнэ? Ямар тэнэг юм бэ? Гэсэн бодол толгой зөрөв. За ямар ч гэсэн энэ өдрийн мэнд хүргэе. А тэгээ та өөрөө нөгөө аяа зогоод үг зохиодог гэсэн шүү дээ. Тэгээ яагаад заавал Дулмаа Новшоо гэсэн сонин нэр өөр нэр олдоогүй юм уу? Яг өөр нэр олдоогүй ч цааш яг. Ер нь яагаад байж болдгоо юм гэдэг зүйл би аймар дуртай байхгүй. Тэгээ заавал нэг юм баригдах ч юм уу, орчин үеийн талаар заавал нэг хайрын нэр нь оносон байх ёстой гэсэн тийм би дургүй, зүгээр л яагаад заавал тийм байх ёстой гэдэг зүйл дургүй учраас зүгээр л ингээд өгчдөг. Тэгээ яг тийм нарийн ширийн утга учир бол байхгүй. Яг үнэндээ тийм. Нэг дээр нэмэх нэг тэнцүү хэдэв. Чиний тооцгийн талаар бас ярилцмаар байна л да. Чи бас нэг цагаан юм юутай те. Дандаа иймэрхүү юм яагаад одоо хэрэглэх болсон шалтгаан? Аа яагаад байж болохгүй гэж. Тэр нь яагаад байж болохгүй гэж. Яг би ямар ч гэсэн нэг хэлэхэд би бол казак биш. Тэгээ надаас олон хүн асууж байсан та чи казак биш үстэй гэж. Казак биш. Тэгээ яг зүгээр ийм малгай өмсөх аймар гоё санагдаад тийм. Монголд байхгүй. Яг олон хүн өмсөддгүү яг жоохон өвөрмөц юм өмсөх дуртай. Тэгээ тийм учраас л өмссөн. Энэ жишээлбэл одоо урианхай малгай яг казак биш. Урианхай малгай. Цагаан нь бол зүгээр л эмэгтэй хүний малгай. Чи мэдэхгүй. За баярлалаа. Сэтгэл минь чиний хайраас холмооргүй зүрх минь Бас бяцхан бэлгүүдийг та нарт бас өнөөдөр хүрч ирээд дуулж өгсөн баярлалаа гэж гар дуулж өгч байгаа юм шүү. Эмэгтэй нь аль билээ хөө. Чи би чамд дурлах юм. Баярлалаа. Яна нэг хүрхээ болцсон уу? За би тэдээс дахиад нэгийг аваад юм. За баярлалаа. Тэгээд оо энд байна шүү дээ. Өөрөө байшаад. Йоо намайг уучлаарай би аймар мартамхай болчихжээ. За ингээд өнөөдрийн Love Music-ийн одоо хөгжмийн Music Time их худлаа нэр мэр өгч өгсөн нэрэндээ дуусч байна. Тэгээд дараагийн хоёр дахь өдөр бас нэг иймэрхүү юм болох байх. Тэгээд тэрэн дээр юу болохыг бурхан л мэдэх байх та. За баяртай хүмүүсээ. Хоногуудыг тоолон би өнгөрөөсөн над руу харах энэгүй чиний. Хойш Дулмаа! Here come mama, talk about Johnny, you need to go back to school. Well, mama, listen here. I ain't got to answer you. Come on. Me out and wanna run away. Өөрийнхөөрөө сэтгэгч өөдрөг залуустаа зориулсан. I got it under control. I got it under control. Би. Агуа баатарлаг түүхт үндэсний соёл урлаг өөрөө агуа бигээ үндэстэн сэргэж байна. Монгол pop үзүүлж байна. Элс болон урсан цаг хугацааг дамнуулан, үйл болон сэргэсэн он жилүүдийг дамжуулан, өвлүүлэн өгсөн ардын сайхан урлаг Монгол попын үндэс болдын зүрхний бичлэг. Тэр урлагаа удам угсаагаа дээдэлдэг. Тэр урлагт ямар ч хүнийг сэлж бас хөгжүүлдэг. Тэр чаддаг. Болдыг сонс, болдыг нь унш, болдоор бахарх, бас өөрийгөө цэнэгэл. Баярл, дуул, бас бүжгэл. Гоёо оны сүүлийн хямдралаа орон даяар зарлалаа. Бүх загварууд 40% хүртэл хямдралтай. Хямдрал 11-р сарын 10-наас Гоёо дэлгүүрүүдээр. Англи хэл сурахын тулд заавал гадаадад зорчих хэрэгтэй юу? Яагаад эх орондоо англи хэл төгс эзэмшиж болохгүй гэж Америк, Англиас 20 дахин, Азийн орнуудаас 10 дахин хямдаар англи хэлийг төгс эзэмших боломжийг Ingram танд олгоно. Ingram Educational Services. Утас 32 19 48. I got it under control. I got it under control. I got it under control. Talking about hanging with the riff raff ain't got nothing to do. Might kick back in the Walmart parking lot and sip some brew. Here come mama, talk about Johnny, you need to go back to school. Well, mama, listen here. I ain't got to answer to you. Come on. Figure me out and wanna run away. Өөрийнхөөрөө сэтгэгч өөдрөг залуустаа зориулсан. I got it under control. I got it under control. Би. Гоёо оны сүүлийн хямдралаа орон даяар зарлалаа. Бүх загварууд 40% хүртэл хямдралтай. Хямдрал 11-р сарын 10-наас Гоёо дэлгүүрүүдээр. Агуа баатарлаг түүхт үндэсний соёл урлаг өөрөө агуа бигээ үндэстэн сэргэж байна. Монгол pop үзүүлж байна. Элс болон урсан цаг хугацааг дамнуулан, үйл болон сэргэсэн он жилүүдийг дамжуулан, өвлүүлэн өгсөн ардын сайхан урлаг Монгол попын үндэс болдын зүрхний бичлэг. Тэр урлагаа удам угсаагаа дээдэлдэг. Тэр урлагт ямар ч хүнийг сэлж бас хөгжүүлдэг. Тэр чаддаг. Болдыг сонс, болдыг нь унш, болдоор бахарх, бас өөрийгөө цэнэгэл. Баярл, дуул, бас бүжгэл. Гоёо оны сүүлийн хямдралаа орон даяар зарлалаа. Бүх загварууд 40% хүртэл хямдралтай. Хямдрал 11-р сарын 10-наас Гоёо дэлгүүрүүдээр. Англи хэл сурахын тулд заавал гадаадад зорчих хэрэгтэй юу? Яагаад эх орондоо англи хэл төгс эзэмшиж болохгүй гэж Америк, Англиас 20 дахин, Азийн орнуудаас 10 дахин хямдаар англи хэлийг төгс эзэмших боломжийг Ingram танд олгоно. Ingram Educational Services. Утас 32 19 48. I got it under control. I got it under control. I got it under control. Talking about hanging with the riff raff ain't got nothing to do. Might kick back in the Walmart parking lot and sip some brew. Here come mama, talk about Johnny, you need to go back to school. Well, mama, listen here. I ain't got to answer to you. Come on. Figure me out and wanna run away. Өөрийнхөөрөө сэтгэгч өөдрөг залуустаа зориулсан. I got it under control. I got it under control. Би. За Монголд анх удаа би брендийн 3 насны ойн төрсөн өдрийн баярт зориулж 800 залуусыг өөртөө нэгтгэж флеш моб үзүүлбэрээ амжилттай хийж дууслаа. Тэгээд энд бол маш олон бүжгийн төрлүүд багтсан байгаа. Үнэхээр гайхалтай үйл явдал болсон. Монголд анх удаа. Ингээд Монголд анх удаа.. Олгоож молгоолол тэгээд бөөнөр нэг бүлэг ингээд гоё ихэд бол маш гоё харагдчихлээ. Дээрээс арьж байгаа надад. Энэ жил хоёр дахь удаа болж гоё болсон юм. Shake that. Би брэнд 3 настай боллоо. Би брэнд байгааг бол магадгүй maybe те бидний нэг ажлыг үнэхээр бидний төслийг маань дэмжих хүн байхгүй байсан юм болоо. Тийм учраас би брендийн залуус болон хамгийн гол нь би брендийг үүсгэсэн залуучууд ажилчдаа баярын мэнд хүргэе. 3 насны төрсөн өдрийн мэнд. Энэ жил хоёр дахь зохион байгуулагдаж байгаа. Тэгээд энэ жил өнгөрсөн жилийнхээс 2 3 дахин илүү 800 хүүхдийг хамруулсан арга хэмжээгээр онцлогтой. Тэгээд бидний флаш моб зохион байгуулж байгаа газар нь нөгөө их дэлгүүрээс цирк орох зүгт байдаг фонтан гэж нэрлэдэг шүү дээ. Тэр талбай гэдгээр онцлогтой. 800 хүүхдийг цуглуулад нэгэн ижил бүжгийг заагаад тэгээд сургаад ажиллана гэдэг үнэхээр хамгийн хүнд байна л даа. Өнгөрсөн жил бид нар 2 300-аад хүүхдийг бэлтгэсэн. Тэгэхэд бол бид нар багтах талбай бол байсан бол 800 хүүхдийг багтаах талбай манай Улаанбаатар хотод байхгүй байх шиг байна л даа. Бид нар хайгаад олсонгүй. Тэгээ нэг дор бэлдэж чадахгүй дандаа тус тусад нь бэлдэж байгаа учраас тэр хүндрэлтэй. Би өөрөө би хэрэглэгч. Тэгээд энэ флаш моб нь болохоор одоо олон оюутан залуус хүүхдийг бүгд багшуудыг уриалан дуудаж одоо зөв зам руу нь оруулж одоо бүжиг дуртай хүүхдийг бүжгийн эвслэхгүй ч гэсэн гоё ингээ бүжгээр нь итгэж байгаа нь таалагдсан болохоор орсон. Олон хүүхдүүдийн дунд ингээд бүгдээрээ зэрэг бүжиглэн гэхээр чи бас ингээд аймар өрнөц штэ, тийм болохоор ингээ орж байгаа. Эвсэлгүй хүүхдүүд эвсэлтэй болж магадгүй. Every day I'm shuffling. Step up fast and be the first girl to make me throw this cash. We get mine, don't be mad. Now stop. Hating is bad. One more shot for us. Another round. Please fill up a cup. Don't mess around. We just want to see you shake it up. Now you home with me. You're naked now. Get up, get down, put your hands up to the sound. Get up, get down, put your hands up to the sound. Get up, get down, put your hands up to the sound. Put your hands up to the sound. Put your hands up to the sound. Get up, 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 get up. Put your hands up to the sound, to the sound. Put your hands up, put your hands up, put your hands up, put your hands up. Party rocking in the house tonight. Everybody just have a good. Сая нөгөө Монголын хамгийн том үзүүлбэр флаш моб болж өнгөрлөө тий. Тэгээд маш олуурлаа 800 ангартай бүжигтэй сэтгэл өндөр байна. Тэгээд бид нар бас нөгөө брейк бүжгээдэг олуулаа брейк бүжгийг төлөөлж орсондоо бас баяртай байна. Тэгээд бас брейк бүжгээрээ тэгээд олон сурталчлаад тэгээд флаш моб дараад ийм том үзүүлбэр би брэнд зохион байгуулсан би брэндээ баярлалаа. Яа. Shuffling. Би брэнд 3 нас шүү. Би брэнд 3 нас үлээ. Маш гоё цоглог явлаа. Экспрессийн хамтлагчдаар жүжиглэлээ. Маш гоё байлаа. Би брэнд чинь залуучуудад маш их түгэлжтэй шүү дээ. Тийм учраас би брендийг сонгодог, сонгосон. За, what's up ninja? Сайн байцгаана уу? Энэ мискийн үзэн суугаа залуус та бүхэндээ энэ өдрийн флаш моб маань яг флаш моб маш амжилттай болж.